Сайн байцгаана уу? Эрхэм үзэгчдийн үдшийн амгалан гэлтгье. Өнөөдөр 2026 оны 3 сарын 24 Нямар гараг. За өнөөдрийн мэдээгээр гол төлөв Ираны иргэн тойронд болж байгаа үйл явдлаас тоомлон хүргье. За маш товчхон мэдээний агуулга бол ерөнхийлөгч Трампын хувьд маш их сандарч твдэж паниктэж байна. За үүнийг дараах мэдээллүүдээр тайлбарлах гэж хичээе. За уржигдөр та бүхэн санаж байгаа ерөнхийлөгч Иранд 48 цагийн тулгын шаардлагалт хийсэн байдаг. За 48 цагийн дотор хэрвээ Иран улс хормозын хоолойг нээгүй нөхцөлд Ираны томоохон эрчим хүчний дэд бүтцүүдийг бөмбөгднө гэсэн. За ийм сүрдүүлэг хийсэн. За ерөнхийлөгчийн энэхүү мэдэгдэл бол үндсэндээ Ираныг айлгахаас илүүтэй. За дэлхийн эрчим хүчний газрын тосны салбарт үнийн шок үүсгэж. За газрын тосны үн бол маш хурдцтайгаар өсөж эхэлсэн байдаг. За тиймээс ч энэхүү 48 цаг дуусахаас өмнө ерөнхийлөгч өөрөө дахин мэдэгдэл хийж Иран улстай маш сайхан яриа хэлэлцээр хийж дайггүй яриа хэлэлцээр боллоо. Цаашдаа хэл ам ололцох юм төлөвтэй байна. Тиймээс 48 цагийн толгойн шаардлагатаа 5 хоногор цуцллаа гэсэн ийм утгатай мэдэгдлийг бол хийсэн. За ерөнхийлөгчийн энэхүү яран сандран хийсэн мэдэгдэл бол мэдээж зах зээлд үүссэн үнийн шоктой бол яхахгүй холбоотой. За нөгөөтэйгүр үүнийг бол худлаа мэдээлэл гэдэг нь бол одоохондоо тодорхой болж байна. За ерөнхийлөгчийн энэхүү мэдээллийн дараагаар Ираны дээд албаны хүмүүс CNN болон бусад мэдээллийн хэрэгслүүдээр бол ийм яриа хэлэлцээр огт болоогүй гэдэг ийм мэдээллийг давтан мэдээлж байсан. За тиймээс ерөнхийлөгч Трампын хувьд зах зээлд үүсгэж байсан замбраагүй байдлыг түр намжаах цаг очих ийм алхам болсон гэдэг нь тодорхой байдаг. За уржигдрийн энэхүү 48 цагийн тулгалтаас өмнө бол үндсэндээ Америк нэгдсэн улс 1996 оноос хойш Иранд ногдуулж өнөө хүртэл үйлчилж байгаа. За газрын тосны хоргийг цуцолсон үйл явдал болсон. Ираны энэ хориг туслагдсанаар бол үндсэндээ Иран улсын хувьд нийтдээ 14 тэрбум долларын газрын тос борлуулахад ийм боломжтой болж байгаа тухай хэлүүдээр мэдээлж байгаа. За үүнтэй зэрэгцээд Иран улс бол хормозын хоолойгоор өнгөрч байгаа. За газрын тосны тээврийн компаниудаас нэг усан онгоц тутамд 2 сая доллар авч нэвтрүүлж байгаа тухай. За ингэхдээ доллараар төлбөр хийхгүй зөвхөн хятадын юанаар төлбөр тооцоо хийх шаардлага тавьж байгаа тухай. За ийм мэдээлэлд бол сүүлийн үед олонний анхаарлыг татаж байгаа. За өдөрхөн бас мэдж байгаа түүнээс өмнө Оросын албаны улсад тавьсан газрын тосны хоригоо туслаад байсан. За тиймээс үндсэндээ Америк нэгдсэн улс уламжлалт дайсан гэж үздэг Оросын албаны улс. За түүгээс осохгүй байлдаж байгаа дайсан болох Иран улсад тавьсан эрчим хүч газрын тосны хоригоо цуцолсон нь. За ерөнхийлөгч Трампын хувьд Ираны дайны улмаас дэлхийд дахныг хамарсан болон Америкийн дотоодод үүссэн зах зээлийн маш тогтворгүй байдлын улмаас ихэд сандарч твдэж байгаа гэдэг нь эндээс төвөггүй харж болохоор байна. За тиймээс үндсэндээ Америкийн эхлүүлсэн дайны улмаас Америкийн 3 гол том дайсан Оросын албаны улс, Иран, Хятад гэсэн 3 улс хожиж байгаа тухай. За ийм мэдээ бол дэлхийд дахинд мөн Америкийн дотоодод олонний анхаарлыг татаж байна. За ерөнхийлөгчийн хувьд бол үндсэндээ Иран улсад маш хурдан хугацаанд цохилт өгч буулгаж явна гэсэн. За ийм үндэслэлгүй тооцоо хийж Иран руу орсон байдаг. За гэвч Ираны дэглэм бол үндсэндээ Америкийн энэхүү давтлагыг маш олон жилийн турш хүлээж бэлтгэлтэй байсан гэдэг ийм мэдээлэл байгаа. За нөгөөтэйгүр Иран болон Ираны дэмжлэгтэй салбан тусгаарлагчид бүлэглэлүүдийн хувьд агаараас 1000 бөмбөгдөөд устгаж ялах боломжгүй гэдгийг бол үндсэндээ Израиль улсын хувьд сүүлийн 2 жилийн турш амьдрал дээр яриутад харуулж байна. За тэгвэл энэ байдлаас сургамж авахгүйгээр ийхүү Иранд яран орж цэргийн цохилт өгсөн нь маш том алдаа болсон гэдгийг Германы ерөнхийлөгч тухайлбал хэлж байгаа шийд. За нэгэнт Трампын хүссэнчлэн Иран улс бууж өгөх юм байх тухай. За дэлхийд дахныг хамарсан эдийн засгийн болон эрчим хүчний савлгаа үүсгэсэн учраас нэг бол Трампын хувьд Иранд явган цэрэг оруулж эцэс төсөөлгүй дайн татагдан оролцох.
За нэг бол одоо бууж өгөх гэсэн ийм одоо хоёр сонголт юм нэрээд байсан. За тэгвэл энэ хүү одоо бууж өгөхөөс өмнө ийхүү одоо Ираныг сүүлийн удаа сүрдүүлж үзсэн нь одоо амжилтгүй болсон. За ийм мэдээ байгаа. За өчигдөр ерөнхийлөгч Трамп Ирантай одоо хэлэлцээр хийж байгаа гэж одоо худлаа ярьж. За үүний хариуд Иран улсын зүгээс одоо үүнийг үгүйсгэсэн мэдээлэл хийсэн дэрвд. За нэгэн одоо сонирхолтой зүйл бол ажиглагдаж байлаа. За энэ бол дэлхийн дахны хувьд дэлхийн одоо мэдээллийн хэрэгслүүд Иран улсын гадаад хэргийн яамнаас хийж байгаа мэдээ нь илүү одоо итгэж мэдээлж байсан нь бас нэг сонирхолтой ийм үйл явдал болж байлаа. За маш товчхондоо Америкийн засгийн газар Трампийн үгэнд л одоо дэлхийн одоо хэвлэлүүд наазах нь итгэл одоо бүрэн алдсан гэдэг нь ийхүү тодорхой байна. За ийхүү дэлхийн одоо зах зээл дээр эрчим хүч азийн тосны салбарт өчигдөр уржигдэр хоёр ийхүү одоо савлгаатай ийм хоёр өдөр болж өнгөрлөө. За өчигдөр энэхүү одоо тодорхой бос байдлын улмаас нэг одоо баррел нефтийн үн бараг $114 хүрээд бууж байна. За энэхүү эрчим хүчний үн буурах үндсэн шалтгаан бол өнөөдөр Иран улсын зүгээс за хэвлэлүүдэд хандаж Америкийн нэгдсэн улсын тавих саналыг одоо сонсоход бэлэн гэсэн мэдээлэл гарсны дараагаар дэлхийн зах зээл ийхүү одоо Иракт үзүүлж төлсний үн одоо бага зэрэг бууж байгаа ийм мэдээ байна. За Иран улсын хувьд Америкийн саналыг одоо сонсож хэлэлцээр одоо эхлэхэд бэлэн гэсэн за ийм байр суурийг илэрхийлж байгаа боловч за харин Трампын элч болох одоо Витков болон одоо Кушнер нартай одоо тоож ярилцахгүй хэлэлцээр хийхгүй гэсэн. Харин хэлэлцээр хийж гэмээр Америкийн дэд ерөнхийлөгч одоо JD Vance-тэй одоо хэлэлцээр хийнэ гэсэн шаардлага тавьсан тухай. За үүнийг бол хэвлүүдээр бол бүгдээрээ мэдээлж байгаа. За ийхүү ямар ч тач одоо ойрох дорндод үүссэн докторгүй байдлыг үндсэндээ Иран улс одоо гартаа авч байгаа ийм мэдээ байна. За өнөөдөр хэвлүүдээр гарч байгаа мэдээлэлээс үзэхэд бол Америкийн нэгдсэн улсаас үндсэндээ 14 за зарим хэвлүүдээр 15 зүйл заавал бүхий нөхцөл шаардлага тавьж байгаа гэсэн мэдээ байна. За Америкийн зүгээс Иранд бол цөмийн хөтөлбөрөөс одоо бүрэн татгалзах шаардлага тавьж байна. Улмаар энэ заалтын хүрээнд бол Иран улсад цөмийн хөтөлбөрийг одоо энгийн зорилгоор хөгжүүлэхэд Америкийн нэгдсэн улс тусалцаа үзүүлэх. За улмаар Иран улсыг одоо дэлхийн янз бүрийн улс оронд байгаа алан эдгч бүлгүүдийг санхүүж дэмжихээ зогсоохыг шаардаж байна. Улмаар Хормузын хоолойг одоо бүрэн чөлөөтэй нээх, аюулгүй байлгах. За ингээд үүний хариуд Америкийн нэгдсэн улс Иранд ногдуулаад байсан одоо бүх хориг санкцуудаа бүрэн цуцлах. За ерөнхийдөө ийм одоо шаардлага тавьж байгаа юм. За харин Ираны одоо баллистик пуужингийн хөтөлбөрийг бол одоо тусад нь за жижигтэн хэлэлцэх зэрэг одоо санал тавьж байгаа ийм мэдээ байна. За харин Ираны талаас бол үндсэндээ одоо дайны улмаас хохирсон одоо хохирлыг бүрэн барагдуулах. За улмаар Иран улс бол одоо Хормузын хоолойг бүрэн одоо хяналтанд авах. За баллистик пуужингийн одоо хөтөлбөрт явна нэгэн хязгаарлалт тавихгүй байх. За ингээд эцэст нь бол Иран улсад цаашдаа ямар нэгэн байдлаар одоо халдлага түрэмгийлэл үйлдэхгүй байх гэсэн баталгаа гаргуулах гэсэн ийм одоо үндсэн дөрвөн шаардлагыг Иран улсын зүгээс тавьж байгаа тухай мэдээ байна. За өнөөдөр ийхүү одоо Иран улс анх удаага Америкийн нэгдсэн улсын одоо саналыг сонсож улмаар магадгүй хэлэлцээр хийж магадгүй гэдэг мэдээ гарсны дараагаар за дэлхийн одоо газрын тосны салбарт үнийн хөрөгдөл бага зэрэг одоо буурч. За өнөөдөр газрын тосны үн буурч $80-оос одоо доош унсан ийм мэдээ байна. За тиймээс ойрын өдрүүдэд магадгүй Америк Ираны хооронд магадгүй одоо албан ёсоор хэлэлцээр хийж магадгүй ийм одоо уур амьсгал өнөөдөр бүрдэж байна. За ингээд ямар ч тач ийм үйл явдал болж өрнөж байна. За энэ мэдээ явж байхдаа зэрэгцээд Америк, Израилийн одоо цэргийн хүчин за Иран улсад мөн одоо цэргийн одоо байршлуудад зохиолд өгж байгаа тухай мэдээ байна. За тиймээс яриа хэлэлцээр цаашдаа хэрхэн одоо өрнөх нь дэлхийн дахны хувьд сонирхолтой мэдээ болж байна. За харин Америкийн дотоодод бол үндсэндээ дотоодыг авласан яамны санхүүжилтийн асуудал за мөн одоо үндэсний хэмжээгээр одоо асуудал дэгдээсэн хямрал үүсгэсэн ийм одоо улс төрийн маргаан тэмцэл болж байна.
Өнөөдрийн байдлаар ямар нэгэн тохиролцоо хийж хууль батлагдаагүй байна. Тиймээс онгоцны буудлуудын одоо TSA-гийн одоо шалган нэвтрүүлэх бомбтууд дээр зорчигчид үндсэндээ одоо 4 цаг хүртэл одоо хүлээж байж нэвтэрч байгаа тухай мэдээлэл байгаа. За тиймээс TSA-гийн зүгээс зорчигчдыг бол одоо нислэгийн цагаас наад зах нь 4 цагийн өмнө одоо онгоцны буудлын дээр ирсэн байх ийм одоо шинжилсэн зөөлөмжийг бол гаргаад байна. За мөн уржигдрын мэдээгээр мэдээлж байсан Америкийн онгоцны буудлуудад IC-ийн цагдаа нарыг одоо томилон дайшлан ажиллуулна гэж. За өнөөдөр бол үндсэндээ маш олон онгоцны буудлуудад IC-ийн ажилчид таран одоо байршиж эргүүл хийж байна. За өчигдрийн байдлаар Вашингтон дэсийн хот орчмын онгоцны буудлуудад IC ажилчид байхгүй байсан бол өнөөдрийн байдлаар бол Вашингтон дэсийн хотын одоо DCA болон Далласын олон улсын нисэх буудлын дээр одоо IC-ийн цагдаа нар эргүүл хийж байгаа тухай ийм мэдээ байна. За тиймээс эмийг аж мэдхүү онгоцны буудлын дээр одоо очих шаардлагатай зорчиж байгаа, хүн явуулж байгаа, суулгаж байгаа, тусаж байгаа хүмүүс шаардлагатай үед Америкийн иргэн юм уу ногоон карттай үгүй бол одоо визтэй гэдгээ нотлох бичиг баримтаа биедээ авч явахад одоо ээлтэй. За ийм цаг үе байна. За эдгээр IC-ийн цагдаа нар дайшлан ажиллаж байгаа онгоцны буудлуудын жагсаалт бол одоо олширч байгаа. За тиймээс магадгүй маргаашийн мэдээгээр одоо эдгээрийн тухай бас эргүүлэн мэдээлье гэсэн бодолтой байна. За ийхүү мигрын гарагийн орой товчхон мэдээллийг хуваалцлаа. Та бүхэн сайхан уулзгаарай. Дараагийн мэдээгээр дахин уулзъя.